таг учраас би үргэлжлүүлэн хэлье. Энэ Асентэ холбоотой асуудлыг 12-16-ны парламентын бүр өрхийн хугацаанд хэлсэж яхад одоо шүүмжилттэй байр суурьтай байсан хүний нэг бол би л дээ. Тэгээд энд бол төсөөс асар их хөрөнгө зарсан. Тэгээд үрдүн өнөөдөр одоо аудитын дүгнэлтээр 395 гэж ярьж байгаа нь 217 тэрбум төгрөг одоо холбогдох хүмүүсд нь хариуцлага тооцоолохоор ингээд гарцаа гэж. Ийм л одоо үрдүнтэй байгаа юм л да. Нэг цаашлах юм бол энэ ховчлуутай холбоотой. Одоо гадаад харилцааны яамны 95 айлын орон суудалтай холбоотой юм ярьж байна тийм ээ. 95 айлын орон суудлыг жишээлбэл мөн төлбөргөө ховчилсан. Энэ нь бол одоо засгийн газрын болоод босод одоо хууль тогтоол шийдвэрүүдийг зөрчсөн гэж. Цаашлах юм бол одоо их хурлаар аж ахуй нэгжүүдийг ховчлох тухай асуудал жагсаалт ороод ирсэн байна. Тэгээд энд бол дандаа одоо гой дагуулаад төзөө гэдэг ийм зарчмаар орж ирдэг. Тэр одоо төрийн аж ахуй нэгжүүд чинь бол дандаа үр дүнтэй ашигтай ажиллаад байгаа. Бид нар 90 онд шинэ нийгмийн харилцаа шилжээд үнэхээр одоо ховчлохоос төрийн ачааг хөнгөлөх ийм шаардлагатай аж ахуй нэгжүүдэд бол ховчлоо дууссан бай тараа шүү дээ. Одоо гарцаа авахгүй стратегийн ийм одоо чухал ачаалалттай ийм одоо аж ахуй нэгжүүдэд гээд үлдээсэн гэтэл одоо дахиад энэ аж ахуй нэгжүүдийг ховчлно гэж явж байгаа. А төрүүн бас гişүүд хэлсэн би үүнтэй одоо бас санал нэг байгаамаа гэдгийг хэлээ. За юуны хувьд бол тэр батлан болох салбартай холбоотой үнэхээр бол хэцүү ийм нөхцөл байдал байгаа шүү. Хамгийн түрүүнд одоо сангийн яам бол аль салбарыг одоо танах вэ гэхээр зэрэгэл батлан болох руу хайчаа барайл ирдэг бол сууч шүү дээ. 36 сарынх нь одоо тэтгэмжийг нь 12 сар болгоё гэд орж ирсэн шүү дээ. Тэгээ бид нар одоо энэ дээр чинь хэл ам хийжээд нэг юм 36 сараар авч үлдсэн. Тэр одоо гадаад суралцж байгаа оюутан суралцагчдын одоо цалин мөнгөтэй холбоотой асуудал. Хөрөнгө оруулалт бол ерөөсөө огт орох юм байхгүй. Тэгээ инхийг дэмжих ажиллагаанд оролцож байгаа зэргийн хэдэн албан хаагчид дээрээс нь одоо тэнд ашиглаж байгаа техник хэрэгслийн түрээсийн одоо орлогоор л энэ батлан болох салбар чинь үндсэндээ амт хэж байгаа шүү дээ. Одоо энэ жилийн улсын төсөлд бол та нөхдүүд минь энэ хэдэн зэргээ ховцлох тэр нэг 5 тэрбум төгрөг байгаа хаа тэрийг нь энэ жил тусгаж өгөөрэй. Тэр хөгжлийн сангийн одоо хөрөнгө юу? Тэр энгийн дэмжих ажиллагаанд оролцож байгаа тэндээс одоо орж ирж байгаа нүүбэс орж ирж байгаа хэдэн төгрөгөөр зэргээ ховцолж байгаа шүү дээ. Тэгээ би тухайн үед бол хэлжсэн та нар удахгүй одоо та нар тэр хөгжлийн сангаасаа өөрснөө зэргээ хооллоо гэж хэлэх юм байна гэж. Уу та нар энэ дэлхийдээр одоо бие даасан бусдаар батлан баалах аюулгүй байдлаа хангах ийм үүргийг гүйцэтгүүлж байгаа улс орноос босод өөрөнгө гисэн одоо батлан баалахтай зэвсгүүчнтэй энэ улс орнуудыг танаа судлаад үзээрэй. Уу ер нь хэдий ядарсан ч гэсэн нэг хэдэн зэргээ бол өөрснөө төсөөсөө хооллож байгаа овцолж байгаа шүү дээ. Одоо манайх бол ховцлохгүй ичнэ олон жил явж байгаа. Ийм байдалтай байгаа шүү. Тийм учраас тэр юмнуудыг хараарай. Тэгээ миний хэлэх гээд байгаа юм бол би дахиад хэлэхэд энэ төсвийн зарлага талдаа сангийн яамны хамгийн одоо наран цагт арга бол нэлээд туршлагатай юм хүн байна. Сангийн сайдд би бас чуулган дээр хэлсэн. Энэ одоо нийгмийн эмзэг бүлэг рүүгээ хандсан төсвийн зарлагын бодлогыг та нар минь хэрэгжүүлээрэй. Би дахиад хэлье. Би одоо тэр хоёр одоо төрийн бас байгууллагатай бол би мэдэн загдаагүй гэж хүм би тэр тамаараагүй 1400 хүнийг одоо өөрөө нийгэмшүүлж 500 хүний нийгэмшүүлж байж шээ.